Энэ төв тэгээд байна хараа. Копиг нэг удаа тасгаа. Копиг нэг тасгаа. Чи одоо яах гэх юм бэ? Гүүрэ. Гүүрэг. Энэ маань хараа. Самаргааны хэрэг хийж байна. Ийм чи ачааг үлдээд гараа явах та. Аятай гэдэг. Торнороо илцсэн юм шиг санагдлаа. Хилээд өрөө унчаана. Дүмжаага. I'm going to go to the hospital.